Нээлттэй нийгэм форумын дэмжлэгтэйгээр Globe International төвд бүтээв. Амьдардаг байж. Хэл сурталчилгаа гарчлаа. Бүр ундаа умар санагдчихлаа. Үгүй ээ. Энэ бүр киногоо мартталт сурчлах юм а те. Үгүй. Нэр ундаагаа авсан юм уу? Оо, мартсан мэн шт. Авчих. За хаагур юу хийж манаргаж яваад ирэв аа? Хоёр найз нь чамайг өдөржингөө хүлээлээ шүү дээ. Яс явсан ажил бүтэмжтэй юу? Бүтэмжтэй шүү. Өнөөдөр найз нь сурвалжлагч болоод. Аа? Та хоёр энийг хатаа. Сонголт саналаа өгөхдөө дэмжиж буй хүнээ ямар шалгуураар сонгодог вэ? Заахан нэг острын нэг заахан юутай хэрэгтэй байна. Яс суртантай хүн л хэрэгтэй байх гэж. Ер нь бол нэг хамгийн түрүүнд хөтөлбөр гэж байдаг шүү дээ. Тэр зүйлээс нь харж ижил болдог та. Заастай сайн ажилт мэддэггүй. Одоо чадвар нь л харна шүү дээ. Ажил мөрөгчл. Дүгээр л тэгээ сонгоцсон шүү дээ. Улс төрд оролцсон он жилүүдийн тэгэл ер нь нэлээл юм шалгуурыг харж иж сонлогдох шүү дээ. Бас хов үнлээс нь тухайн мэдээлэлүүдийг үзэн. Энэ тэгээ буруу юм уу? Тэгвэлч амьдрал дээр ууцж байгаагүй хүмүүсээ хэний сайн муу гэж ялгах юм? Хин нэг сурчлагаа тарааж байгаа л ард түмэн танигдж байгаа шүү дээ. Үгүй тэр ч тийм л дээ. Үгүй гэхдээ бидний сонголтыг хамгийн гол шалгуур нь тэр хүний харагдах байдал. А нэг бол хэр их олон хүн танигдсан байдал. Олон хүүхдтэй байх. А эсвэл хэр их хөрөнгө хоригдлуулсан байдал. Үгүй тэр ч бүхэл гадаа дотоодын ихтэй сургуулиудын дипломын цогцоллого биш үү дээ. Тэгээ юу гэж? Гэхдээ хамгийн гол нь тэр хүн бидний төлөө юу хийж чадах вэ гэдгийг л чухал. Гэхдээ юу хийж чадахыг бид нар яаж мэдэх вэ? Гэхдээ мэдээж хэрэг тухайн нэр дэвшигчийн хувь хүн нь чухал боловч хамгийн гол нь баримтлах мөрийн хөтөлбөртөө танилцах хэрэгтэй. Тэгэхэд миний өнөөдрийн уулзсан хүмүүс энэ асуултанд та хоёр энийг үздэй. Та улс төрийн сонголт хийхдээ тухайн нэр дэвшигчийн бүрийн хөтөлбөртэй танилцсан уу? Яг тэр уултан танилцаад байдаг шүү дээ. Мөрийн хөтөлбөр нь яг хаанаас авах нь мэдэхгүй гадар яриад байдаг шүү дээ. Танилцсаа байгүй. За танилцчихсан тэгэл. Арай л нэг амт хөрсөн дээр буухгүй тийм мөрийн хөтөлбөрөд байгаа гэдэг. Та хаяа нэг хардч л үү? Ер нь бол уншдаг. Ерөөд нь л бүр айн нэгтэлтэл харахгүй л байл. Гэ минийх ч бас юм байна. Хөөе. Тэгээд эндээс чи ямар төгөлтөнд төрж байгаа? Бид нар нөгөө нэг яг ундааны реклам үзээд сонгосон шиг сонголт хийгээд байна гэсэн үг. Тэр ундааны орц найрлага бид ямар нөлөө үзүүлэх хэсэгт анхаарахгүйгээр үгүй зүгээр л хамгийн шигэлдэг гэж сурталчилсанд нь итгээд тархи угаалгасан сонголт хийдэг шиг. Тэгээ одоо яа гэсэн үг? Тархи угаасан сурчлагыг хэрхэн таних талаар л мэдээл цоглуулна да. Яг зөв. Сонгуулийн сурчилгаа иргэдийн сонголтод нөлөөлдөгөө. Globe International төвийн 2004, 2008, 2012, 2016 оны улсын хурлын сонгууль, 2005, 2009, 2017 оны ерөнхийлөгчийн сонгуулийн жилүүдэд сонгуулийн үйдэх хэвлэл мэдээллийн сурчилгааны мониторинг хийж ирсэн. Тус мониторинг нь сонгуулийн сурчилгааны үед хэвлэл мэдээллийн хэрэгслүүдийг хэрхэн хуулиан биелүүлж байгаа эсэх төдийгүй сонгуулийн үед хэвлэл мэдээллийн гүйцэтгэх гол үүрэг болон сонгогчдыг үнэн зөв, бодитой, шуурхай, тэнцвэртэй мэдээлэлээр хангаж байгаа эсэхт нь хяналт тавьдаг юм. Гэвч мониторингийн дүнгээс харахад хэвлэл мэдээллийн хэрэгслүүд энэ үүргээ төдийлөн сайн биелүүлдэггүй гэсэн дүгнэлт гарсаар байна. Тухайлбал, сонгуулийн сурчилгаа нь нэр дэвшигч нам эвслүүдэд эрс ялгууртай цаг хуваарлаж, тэнцвэртэй бус мэдээлдэг нь ахин дахин давтагдсаар байна. Дээрх графикаас харахад 2008, 2012, 2016 оны сонгуульд ялалт байгуулсан намуудын хамгийн олон үзэгчтэй нөлөө бүхий 5 телевизийн дунджаар хэрхэн мэдээлэгдсэн байдлыг харуулж байна.
Тухайд бол 2008 онд улсын хөрөлд нийт 12 нам, 1 эвсэл, 45 бие даагч, нийт 356 нэр дэвшигч өрсөлдсөн бас. Монгол ардын ховсголт намд нийт сурчилгааны цагийн 37% нь оногдсон байна. Түүнчлэн 2012 онд 11 нам, 2 эвсэл, 26 бие даагч, нийт 544 нэр дэвшигч өрсөлдсөнөөс ялалт байгуулсан ардчилсан нам дангаараа 28% эзэлжээ. 2016 оны сонгуульд нийт 12 нам, 3 эвсэл, 69 бие даагч, нийт 498 нэр дэвшигч өрсөлдсөнөөс нийт сурчилгааны цагийн 36% нь Монгол ардын намд оногдсон юм. Түүнчлэн мэдээллийн өнг аясын хувьд авч үзвэл сонгуулийн сурчилгаа эерэг буюу нэр дэвшигчийг магтаж сайшаасан эсвэл сөрөг буюу үнэн худал нь мэдэгдэхгүй баталгаагүй. Сурталчилгааны хугацаанд үнэн худлыг нь тогтоох боломжгүй өрсөлдөгчөн муучилсан мэдээлэлээр дүүрдэг гэсэн үг. Тухайлбал 2016 оны улсын хурлын сонгуулийн сурчилгааны үеэр телевизүүдийн мэдээллийн өнг аясыг авч үзье. График дээрээ саргад Монголын үндэсний олон нийтийн телевизийн төвийг сагсан өнг аястай мэдээлэл 68.9% эзэлсэн байхад дийлэнх арилжааны телевизүүдэд эерэг өнг аястай мэдээлэл давамгайлсан үзүүлэлт харагдаж байна. Энэ нь угтаан тус телевизүүд ихэвчлэн нэр дэвшигч, нам эвслийн захиалгын нэвтрүүлгийг л цадсан учраас сонгогчдын боловсролд зориулсан хараа тус мэдээллийн эзлэх хувь бага байгааг илтгэж байна. 2005 оны Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуульд нийт 4 нэр дэвшигч өрсөлдсөнөөс Монгол ардын ховсголт намаас нэр дэвшигч энх хоёрт 31% тэнцэх цаг оногдсон нь бусдаасан давуу байв. Харин 2009 оны ерөнхийлөгчийн сонгуульд нийт 2 нэр дэвшигч өрсөлдсөнөөс ардчилсан намаас нэр дэвшигч Элбэг Доржид нийт 47% тэнцэх цаг оногдсон байна. 2017 оны ерөнхийлөгчийн сонгуульд нийт 3 нэр дэвшигч өрсөлдсөнөөс ардчилсан намаас нэр дэвшигч Батуулгад 37% тэнцэх цаг оногдсон байна. Сонгуулийн тухай хуулийн хэвлэл мэдээллийн хэрэгслэр сурчилгаа нэвтрүүлэх зохицуулалтын дагуу бүх нэр дэвшигчид адил тэнцүү цаг оногдуулах тухай зохицуулалт хэрэгжихгүй байгааг судалгааны үр дүн харуулж байна. Тэгэл хамгийн их сурчилгаа явуулсан хүнд нь саналаа өгдөг гэсэн үг юм биш үү? Тийм байна. Тэгжэл таарлаа та тий. Гэхдээ их сонирхолтой мэдээллүүд өгд юм биш үү тий? Тэгэл уст төрчид сонголт өгөхөд ирэхээр хоолны чамааг нэвтрүүлэхд ороод ирэх юм байна л та тий. Нэр нь тийш тий. Сонголт өгөхөд ирэхээр дуулж бүжиглээд аяасаа үзүүлээд гэдэггүй юу? Одоо мэдээллийн янз бүрийн урсгал дунд, ийм идэвхтэй урсгал дунд бид нар амьдарч байна л да. Тэгэхээр ямар мэдээлэлд нь бид нар итгэх үү? Ямар мэдээлэлд бид нар эргэлзээтэй хандах вэ гэдэг нь бол бас одоо тухайн сонгогчийн өөрийнх нь тунгаан бодох зүйлийн нэг байгаа юм. Бид нар улсын хурлын гишүүнээ сонгох гэж байгаа бол тэр хүнээс гурил будаа ч юм уу, тийм ээ? Эсвэл орцны камерыг ч юм уу, эсвэл гудамжиг гэрэлтүүлэх асуулыг бид нар нэхэн утгахгүй ш. Их хурлын гишүүн гэдэг чинь нийт ард түмнийхээ төлөө бодлого гаргаж шийдвэр хэрэгжүүлдэг тийм хүмүүс болохоос ш. Бид нар хотын иргэдийн хурлынхаа төлөөлөгчийг сонгох гэж байгаа юм шиг нохойн асуудлыг, устгалын асуудлыг, эсвэл хогийн менежмент асуудлыг бол тэднээс нэхэн бол утгахгүй гэсэн. Тэгэхээр энүүгээрээ юу гэж хэлэх гээд байгаа юм бэ гэхээр миний сонгох гэж байгаа төлөөллийн байгууллага маань ямар эрх мэдэлтэй, ямар чиг үүрэгтэй, яг юу хийдэг байгууллага юм бэ гэдгээ мэдээд авчлаа, тийм үү? Үнэхээр одоо мэрэгжлийн, боловсролын, устрын туршлагын, тийм ээ, мөн одоо устрын намуудын хувьд гэл хэрэгжүүлж байгаа өргийн хөтөлбөрийн санал олгож байгаа одоо асуудлыг шийдэх хувилбар бодлогын одоо шийдлүүдийн нүртэл яах нь бид нар сонсох ёстой гэсэн. Ер нь одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол юм гурван төрлийн мэдээлэл явагдаж байна. Тэгэхээр нэгдүгээр нь бол яхаар гоо юм сэтгэл зүйн юм хараа тус мэдээлэл гэдэг. Энэ нь бол одоо ямар нэгэн хүний одоо эрх ашигт үйлчлээгүй яг одоо иргэдийнхаа мэдээлэлтэй байх, ялангуяа үнэн мэдээлэлтэй байх тэр эрх ашигт нь үйлчлдэг ийм одоо сэтгүүл зүйн өөрийнх нь ийм одоо үндсэн одоо өөрийг ийм хариуцлагын нэг байгаа. За хоёр дахь нь бол мэдээж хэрэг засгийн газар, за сонгуулийн үеэр бол улс төрийн намууд тийм ээ. За бүгд бол ямар нэгэн хэмжээгээр өөрийнхөө одоо бодлого, шийдвэр бүх юмыг бол бас иргэд танилцуулах юм сонирхолтой байдаг. Энийг бол бид нар олон нийтийн харилцааны мэдээлэгч нэрлэдэг. За гурав дахь нь бол ийм зан сурчлагын мэдээлэл байгаа. Тэгэхээр олон нийтийн харилцааны мэдээлэл одоо зар сурчлагын мэдээлэл 2 гэдэг бол ерөнхийдөө 8 юм энэ бол. Сонгогч сонгуулийн үед олж авч байгаа мэдээлэл, иргэдэд хүргэж байгаа мэдээллийг сонгогчид аллаас нь харах хэвээр гэхээр үнэхээр энэ үнэн бодиттой мэдээлэл үү, магадгүй одоо улс төрчдийн одоо гуйвуулсан тийм ээ худал мэдээлэл үү гэдэг дээр нь бас нэлээд сайн цензуур тавьж бас ойлгож авч үзэх хэрэгтэй л гэж бодож байна. За хамгийн гол юм нь бол шүү дээ тий улс төрийн намаас ирж байгаа тэр мэдээлэл нь бол
ерөнхийдөө одоо өнг айсын хувьд бол ийм хоёр төрлийн мэдээлэл байгаад байдаг. Тэгэхээр нэг нь юу гэдэг вэ гэхээр нэгдүгээр нь юм бол цэвэр магтаал. Хоёр дахь хэлбэр нь болохоор зэрэг өөрийнхөө өрсөлдөгчийг одоо ямар нэгэн хэмжээгээр шүүмжлэх ийм одоо мэдээллүүдийг бас одоо төлбөртэйгээр ингэ зацдаг. Тэгэхээр манай сонгогчид бол энэ мэдээллийг бас хоронд нь харьцуулж ингэж тунгаан бодохыг л бодох хэрэгтэй. За тэгээ сонгогчтой хандаж хэлэхэд энэ удаагийн сонгуул бол бидэнд маш том хүлээлтийг бий болгож байгаа. Бид нар цаашид манай улсын ардчлал яаж одоо хөгжих үү, тийм ээ, ямар чанартай ардчлал байх уу гэдгийг сонгох. За бидний амьдрал яаж өөрчлөгдөх вэ гэдгийг одоо сонгох хариуцлагатай сонголтын өмнө одоо ирсэн байна. Тэгэхээр бид нар нийт одоо нэр төвшөгчдийнхаа мөрийн хөтөлбөрийг сайн харьцуулж харах хэрэгтэй. Бодлогыг нь маш сайн одоо ялгаж салгаж дүгнэх хэрэгтэй. Та мэдээлэл авлаа. Авсан мэдээлэлээ өөрөө бас харьцуулж үзэх хэрэгтэй болно. Тэгэхээр яг мөрийнх нь хөтөлбөр энэ намын өөрийнх нь одоо баримтлаж байгаа тэр одоо гол үзэл баримтлал нь юу юм бэ гэдэг бол ирээдүйд одоо яг таны амьдрал ямар байх вэ гэдэг дээр л гол одоо суурь нь болох юм аа. За нөгөө талаас бол ингээд юм хитрхийн юм сөрөг хандлагтай эсвэл одоо нэг хүн рүү юм уу нэг нам руу одоо улангсан ингэж дайрсан тийм одоо мэдээллүүд тийм агуулгатай хэрэг ингээд таарах юм бол та бас тэрэнд болгоомжтой хандаарай гэж ингэ зөвлөмөр байна. Энэ нам одоо энэ одоо боловсон хүчин тийм ээ өмнө нь яг сонгуулийн санхүүжилттэй юм уу ямар нэгэн хараат хандивлагчтаас хараат байдлаар их хэмжээний мөнгийг улс төрд оруулж ир зарцуулсан уу? Эсвэл санал худалдаа авах хэлбрээр сонгогчдод тухайн тойрогтой маш хэмжээний билег тарааж ирсэн үгүй юу гэдэг энэ олон зүйлийг харж иж сонголтоо хийх хэрэгтэй. Сонголт бол таны том танд өгсөн одоо маш том эрх мэдэл. За баяртай миний хөглөөс. За. Найз нь хэрэгтэй гэсэн мэдээлэлээ цуглууллаа. Уулзах ёстой хүмүүс тэгээч уулзлаа. Мэдлэг мэдээлэлээ ариун их олзомгтой болоо боцож байгаа та. Найз нь маш их баяртай байна. Харин одоо энэ мэдээлэлээ нутгийнхаа зоо олонд хөрөх хүллээ шүү дээ. Миний найз чинь үнэхээр сайн сэтгэлтэй хүн шүү аа. Нутгийнхаа зоо олон байтугай хоёр найзынхаа нүд шиг нэгэ буцлаа шүү дээ. Тийм шүү дээ. Одоо бит хоёр ч хаосан амлалт, сүржин суртчилгаа, өнг мөнгөнд хууртанч гэж ёстой байхгүй дээ. Хэдүүлээ их орныга төлөө, ирээдүйнхэн төлөө хамгийн үнэн сонголтыг хийнэ. За, за. Баяртай. За, баяртай минь. За, баяртай. Сайн уурай. За, баяртай. Болгоомжтой яваарай. Баяртай. Баяртай. Ээлттэй нийгэм форумын дэмжлэгтэйгээр Globe International төвд бүтээв.